Ер нь энэ асуудал өөрөө маш олон талын асуудал байгаа учраас аль аль талаа бодсон ч хаалттай байх уу, яах уу гэдгийг л одоо ярилцсан зүйтэй төрийн байгуулалтын 1022 гишүүд рүү бол бас маш их мессежүүд ирж байна. За, зарим нь бол бас занал хийсэн ч мессежүүд ирж байна. Тэгээд үүнд нь автан цаашин тий. Гэхдээ ер нь бол одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа нь бол харамсалтай. Санал хийсэн мессеж гэдэг нь ямар мессеж юм? Тань жишээ нь мессеж ирсэн. Зөндөө мессеж ирж байна. Манай гар утсуудыг бүгднийг нь одоо Facebook дээр нийтдээ тавьсан. Тэгээ мессеж Иргэдийнхээ шалд ажиллаа гэдэг мессеж, ийм мессеж ирдэг асуудал бол анх удаа тохиолдож байгаа биш. Ер нь одоо зохион байгуулалттайгаар бас ирдэг. А органика бас мессеж бичиж байгаа хүмүүс байгаа. Үгүйсэхгүй энэ бол гишүүдийн командыг худалдаж авч байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн шүү дээ. Ер нь тиймэрхүү үйл явц процесс ер нь болсон болов уу? Би дансаа хаана үгүй. Дансны бүртгэл явж байвал би дансаа үгүй.